84 морьтон монголчуудаа морио унацгаая гэсэн ийм санаачлаг уриалгыг би гаргасан. Ер нь сүүлийн үед мотоциклээс унаж манай энэ хөдөө орон нутагт байгаа улсууд гэмтдэг, амь насаа алддаг энэ байдал бол бүр асар их болсон. Тийм учраас чанаргүй мотоцикл нэг жоохон юм юу яагаад чулуу мөргөөл тэгэл унадаг, маш их гэмтдэг. Ийм учраас ер нь багийнхаа хуралд ирэхдээ морьтойгоо ирдэг бай. Сумынхаа наадамд, багийнхаа наадамд очихдоо морьтойгоо ирдэг бай. Энэ санаачлагыг хөдөө орон нутагт маш их дэмжиж байгаа. Морио унана гэдэг бол энэ Монголын гайхамшигтай соёлыг бид нар авч явж байгаа. Морь унаж байгаа хүн эмээлтэй байна, морь унаж байгаа хүн хазаартай байна, аргамжаатай байна. Түүнийгээ өөрсдөө хийнэ. Морь унаж байгаа хүн хөдөлмөрч байна, ажилч байна. Энэ уламжлалыг бид нар одоо өөрийнхөө үр хүүхдэд өвлүүлэх ёстой шүү дээ. Түүнээс биш нэг эвдэрхий мотоциклын сэг өвлүүлж болохгүй. Ийм учраас монголчууд морио унадаг энэ адууны соёлоо дээдэлж явах ёстой маа. Энэ санаачилгыг газар бүхэн дэмжиж байгаад би их баяртай байгаа гэдгийг хэлье.